Олон тоглоомын хэлбэр буюу дэр ирсэн байна. За, тэгээд одоо part 2-ыг оруулж байна. За, тэгээд нөгөө тэр талах дээр очиж тоглоё. Тийм. Хувцаслалч үсээ нэг сэл бодох. Та нар намайг ямар үс сонгохыг хараад байж байгаарай. За, манайхан ийм үстэй болсон байна. За, энэ дундаас хаашаа орох вэ? Вау. За, ийш орын амар гоё содон юутай байна. Өрхөн бөөрөнхий. Өнөөдөр би энэ дээр ердөө 3 тоглоом тоглоно. Part 2 дээр нь дээр 3 юм даваг давах байгаа. Тийм учраас за, дараагийн part ыг хийлгүүлмээр байвал like болон subscribe дараарай. Үзсэн хүнийх нь 2 3 буюу эсвэл 10% нь subscribe дарсан мэд юм билээ. Тийм учраас subscribe дараарай. За. Okay. Нагөө наа чин standing цамц. Тэгээ зам бол өчүүлж явах байхгүй шүү дээ. Okay. За. Тэгээ жоохон хэрэлчихлээ гэхэд. За за. Одоо ингээд эхнийхээ давааг давлаа. Нэгийг одоо хийнүү түрүүнлэмээр энэ да. Болон би тэр цаана төрсөн байхгүй. Vaccine. Okay. За, энийг юм энэ хэр юм шиг бол би үнэхээр бол энэ дурггүй байхгүй юу? Oh my, what the. Зүгээр тийм энийг би энэ дээр явж идэг юмс. Йоо, ямар иймэр царай вэ? Би энэс үнэхээр бол айдаг. Хөөд энэс бол кинон гарсан байсан. Гэхдээ нэг юм шиг. Йоо, энэ одоо юу вэ? Юм шиг юм биш байсан да. За, дээшээ гараад юу ч гэсэн. За. Okay. Тэг яаж явах юм? Өсрөх юм уу? Аа. Йоо, энэ саргуу маргуу. Би нисэж байна. Оо, та. За. За, хоёр дахь таваагаа давлаа. Одоо гурав дахь таваагаа тэндээс хийе. За. Одоо мэри үзье. Okay. За, одоо энэ гурав дахь нь part 2-ын хамгийн сүүлийн шүү. Хэрвээ part 3-ыг оруулахыг хүсвэл like, subscribe ба дараад өгвөл сайн биш шүү, хүмүүсээ. Тэгэхгүй болоо. Оо. Тэгэхгүй бол тийш шүү дээ. Муухай шүү дээ. Тэгэхгүй бол угаасаа би part 3-аа хийхгүй гэж бодож байгаа. За, тэг юу ч гэсэн дээ. За. Юу ч гэсэн аваад ээж гараад ирсэн нөгөө төсөө. Гэтэ би яг одоо унахаас яаж энэ амар хэцүү. Надад тэр нөгөө тэр дээшээ гарах надад амар чиртэй ирсэн заяа. За. Okay. Замдаа энэ цаг үеийн тулааны авраг робот агуу Зевсийн талаар бичлэг үзжээ. Зевс, Зевс ямар ч робот энэ мангастай нэгээс Яа, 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 яг зүгээр хөвдөж. За, одоо ингээд гурав дахь тоглоом нь энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд ингээд баяртай, part 2 маань өндөрлөж байна. Тэгээ part 3-ыг хийлгэхээр бол өдөр part 3-ыг хэлэхээр бол like, subscribe дараарай. Ингээ баяртай.